сэнхэтэр мөн үзүүлж байна. 2011 оны 1-р сарын 19-ний 19 цаг Филармоний концертын танхимд Мөний Свин тоглолт. Сэтгэл хөдлөсөн кино, дурсам цэргээ хүчийг Баян Монгол жаз найрал хөгжим Өдөртөөч Сарвлод Дуучин Наги хулан Дэлгэр Баяр Отгон Баяр нар үзэгч сонсогчдоо зориулж байна. Тасалбарыг жижигээр хөндлөх болон Филармоний касс тикетцэг эмээнэс. Мөний Свин шилдэг киноны дуу хөгжмийн тоглолт.